Англиар шүлэг уншина, германаар шүлэг уншина, хятадаар шүлэг уншина гэсэн. Үнэн үү? 5 дугаар анги төгсөх гэж байна. Би тэгэхээр 5 жил хэцүү байсан байна. За. За, манайхаа одоо сэлэнд бүгдээрээ авсан юмыг өгцгөөе. Хүн ирсэн. За, hi guys, сэлэнгийн бэлгийг нуух ажиллагаа эхэлж байна. Би ээж бид хоёр сая хүрэх бамбаруш авсан. Тийм л. За, hi манайхаа. За, ингээ сэлэнгийн хонхны баярын бичлэг эхэлж байна. За, маргааш сэлэнгийн хонхны баяр. Тэгээд ээж бид хоёр сая сэлэнд бэлэг авах гээд тэгээд МК ороод хардаа та нар харсан бол ер нь бамбаруушанд аймар дуртай байхгүй. Тэгээд бид хоёр цэцэний оронд гээд бодоо тэгээ бамбаруш авчихвар болоод. Тэгээд би сая ийм малгай авлаа. Ямар вэ? Tomorrow for sure. Өглөөний мэнд guys. Ингээ сэлэнгийн хонхны баярын өглөө эхэлж байна. Би дөрвөн ёсоор үсийн самдаг үйл ажилтнаа л орж байна. Эдгээр ингээд үсэглээ лээ. Сэлэнгийн анхны үсгэлийн баярын влог орж ирснийг санацгаая бүгдээрээ. Өөр байгаа мó? Дээшээр очив. Ямар энэ сэлэн? Чиний ах I love my mommy. I love my mommy. Би ингэ үсээ тайлж байна. Та нарт яаж үсээ буржийлгадаг талаараа Instagram дээр хуваалцсан байгаа. Гэхдээ би YouTube дээр бас хуваалцчих гэж бодож байна. YouTube үздэг хүмүүстэй. За, би сая машин дотор үсээ ингэж янзлаа. Йоо. Нүүр шар. Йоо, тийм л үгүй. Нүрээ яаж үсээ? Нүрэндээ гоё блаш тавьсан байна. Минг тавьсан чи бүр амар муухай таа шаардчих. Намаалан тавьцаа. Би тавихгүй гэсэн чинь үгүй ээ, хөөрхөн харагдвал. Юу мингүү. Тийм ш. За, тэгээд миний өнөөдрийн outfit энэ. Энийг эдээ. За, сайн уу? Ингээд хонхны эрчим болж байна. Сэтгэлээ Байхгүй. Би юу гэж хариулах вэ? Догдолж гин үү? 10-аас 5. Англиар шүлэг уншина, германаар шүлэг уншина, хятадаар шүлэг уншина гэсэн. What the fuck? Германаар шүлэг уншина гэсэн, тий? Энд хэлж чад. Юу яадаг лаа юм. Сэлэн нэр нэр ийм зурсан ш нэрээ. Сэлэнгийн зургийг оллоо guys. Хамгийн байнгын хамгааллыг хүндэтгэн өрье алга дэшээ эзэгчүүд. Эрдмийн түлхүүрийг бидэнд бэлэглэсэн энгүү хайрын ундраг тайзнаа хүндэтгэн өрье. За, манай төдий маань хамгийн сайхан одоо дурсамжид мөч одоо ирж байна те. Энэ сайн. За, аз жаргалыг хүсье. 3 И. Ихүүштэй 11 5 Дасгийн хуйтай егама Дасгуу хавтай. Үлзий багштай 5-ын Б ангийн сурагчид баяр хүргэе. Үүргэвчээ өрн догдлон ирж гэж зүтгэж байгаа дуу хөгжмийн багш Бадамханд багштай бас зориулаад бүгдээр нэг алга ташжээ. <laughs> Бас чимээгүй. За, манайхаа одоо сэлэнд бүгдээрээ авсан юм өгцгөөе. Би юу гэсэн босс юм. Аймар том юм биш. Аймар том. Наа золон штэ. Одоо. За, намуулаа балаймаараа ингээ уутын ураа идсэн. За, сая биш ээ. Одоо ингээ Баяр тогт Өрөнгийн Энэрэл, Баян Дэлгэрийн Эрхэс, Вадимын Этүүхэн нар ээж бадамжаа аваарай. За, 5-ын А, Б бүлгийн эрхэм сурагч нартаа батламжаа гардан авсанд нь албан баяр хүргэе. В ангийн Яарэ. Байна уу? Наранмадын Ананд гişиг Баяр сайхны Таалагдж гинөө? Таалагдж гинөө? Эрдэнэбаярын Чи яа баярлахгүй. Викторийн Ариунугаа. Хүй хүй. Оо, 잘해. За. A few moments later. Зүрлүүч их миний сонирхол биш гэх шиг доторх юм уу? Алдартай ч юм уу? Би тэ сая Сэлэнгийн хонхны баярыг дуусгачаад тэгээд хамт гэр бүлээр хоол идсэн, үйл идээд тэгээ ингээ хотын товд орж ирсэн байна. Би нараа Сэлэнгийн авсан. Майкл Джексоны кино гарсан гэдэг guys. Тэгээ Майкл Джексоны кино очиж үзсэн. Тэгээ Сэлэн одоо дахиад альбомны дэлгүүр орж юм аа нэ. Баахан K-pop-ны альбом зардаг газар 7 хоног болгон очиж юм авч байна. Одоо өнөөдөр хамгийн сүүлийн өдөр нь. Юу хаа гэж. Тэгээ Майкл Джексон зөндөө аймар олон юмар яасан гэдэг тий. Юу? Үхэл нь тодорхойгүй. Нөгөө нэг хар арьстай байж байгаа цагаан арьс хийсэн Тэр чинь болохоор юм уу? Пепсигийн рекламд одоо энэ кинон дээр нь гарах байхгүй. Пепсигийн рекламд тоглоод гэсэн чинь толгоон дээр нь гал унтсан гэсэн. Ээ. Тэгээ үсэн шатаа нүүрэн шатсан гэсэн. Тэгээд арьс ингээ яасан. Oh my God. Үгүй шүү дээ. Тэгээ дараа нь сүүлд нь нөгөө нэг цайрах хүчин туссан байл. Өгсөн дэлүү яалаа юм хөөрхөн. Тэгээ ном мом зураг мураг нэсэн баха. Энэ хартаа ийм хэвлэмэл ийм аяга. За. Энэ анагийн өгсөн бэлэг. Сэлэн тэгээ хонхны баяраараа жилсэн, дуулсан. Тэгээ ингээд цаг агаар нь аймар хүйтэн байсан. Би тэг сууж байгаад гадаа болсон. Тэгээд би өмнө жил чинь манайх бас яг ийм болсон шүү дээ. Гадаа. BBC дээ. Ийм хайрцагтай. Нэр юу? Харин Юу гэж бодож байна? Фотокарт нь уу? Аа үгүй. Ахаа 10 15 мянга. Тийм. Сэлэнгийн Island-ийн юуны бас цомог нь л юм шиг байна. Би зураг. 60 гэлүү ийм жижиг юм 60 гинэ. Аль байсан ах. Аль Чиний чүм чи илүү үнэтэйсэн шүү. Чүм байсан юм уу? Тийм үү? За. Аа. Юу вэ тэр зургнууд нь уу? Ой. Энэ CD. Ой. Окей. Би. Би чинь хин юм бэ? За энэ энэ штэ. Чи тааш заяа. Мока. За энийг би сайн танихгүй л да. Би зөв таалгасан уу хараад юм. Энэ хэн бэ? За би таалгая. Минжи. За. Үгүй. Эроха. Аха. Яа, сая бид хэд ингээд нэг энэ яг энэ хавьд ингээд сүм цариг зардаг газар байсан байхгүй. Тэгээ би гэс буугаад тэг ингээд түгжрэл дунд ингээд байж байгаад тэг би гэс аваад хүрээд ирлээ шүү дээ. Аймар уу. Энд байсан баха хаана байлаа? Аймар. Араас гүүгээл За бид хэд ийм дэлгүүрт ороод ирсэн байна. Намайг олдооч тий. Үгүй, үгүй олдооч тий. Бичээр зэрэгт. Хам хүн ирсэн. За guys. Өчигдөр ямартай Силэнг бүгдээрээ төгсөхийг харсан байна. Тэгээ Силэнг амжилттайгаар 5 дахь ангиа төгссөн. Силэ. Наа Силэнг бүжиглэж харсан. Аа, гизэн юм түндэгээд байгаа. Би Силэнд ингээ ерөөсөө бэлэг өгөөгүй байсан байхгүй. Тэгээ Силэнг би юу авах юм гэсэн чинь Силэн надаа Дубай чүг яваад гэсэн байхгүй. Би сүүлд ингээ Instagram дээр ингээ бичлэг оруулсан чинь Силэн тэрийг хараад. Харъя. За, онгойлгоод ид. Энэ юу вэ? Тэ зүгээр онгойлгооч таарт. Хүмүүс таарл.